За, илэрсэн 40 гэх юм бол дархан сэлэнгийн цахилгаан төвөгч бюджеттэй холбоотой кластер 24 орчим хүн байна. За, ингээд дархан шарын гол сумаас бол 2 класс 2 тохиол илэрсэн. За, тест эрг шинжилгээ бол 4 батлагдсан. За, архан сумаас бол 5 тохиол батлагдсан. За, ингээд шинж тэмдэггүй сэжигтэй 1 тохиол, ингээд 40 тохиол маань батлаг 40 тохиол батлагдлаа. За, энэ сүүлийн үед бол одоо энэ хүмүүсийн хөдөлгөөн бас хязгаарлалт бас нэлээд нэмэгдэж байгаа учраас иргэдтэй зөвлөхөд бол одоо энэ хамгийн гол нь шаардлагагүй бол гэрээсээ бас гадагшаа гарахгүй байхыг зөвлөж байна. А, мэдээж амьдралын шаардлагаар дэлгүүр орох, эмийн сан орох, эмнэлэг орж үзүүлэх энэ тохиолдлуудад бол гарцаагүй одоо гарна. Гэхдээ халдвар хамгааллын дэглэмээ онц одоо баримтлахыг бас зөвлөж байна. За, мөн одоо гэрийн тусгаарлалтанд байгаа иргэд маань гэрийн тусгаарлалтаа маш сайн бариач. Хугацаагаа 14 хоногийн хугацаанд гэрийн тусгаарлалтанд байгаа хүмүүс бас гэрээсээ гарахгүй, гэртээ хүн урихгүй, өөрөө олон халдвар хамгааллын дэглэмээ бас өндөр сахихыг та бүгдэд одоо бас зөвлөж байна. За, тэгээд гол нь одоо бас эрүүл мэндийн байгууллага дээр ачаалал маань бас өдрөөс өдөрт нэмэгдэж байна. Иргэд маань өөртөө энэ хөдөлгөөнөө сайн хянаад хариун цэвэр халдвар хамгааллынхаа дэглэмийг одоо сахихгүй бол цаашдаа эрүүл мэндийн байгууллага өндөр эрсдэл рүү бас ороход төгөж байна. Тийм учраас иргэд маань бас энэ дээр их болгоомжтой байх хэрэгтэй. За, илэрсэн одоо тохиолдлуудын хувьд аваад үзэхэр зэрэг хэрвээ илэрч байгаа тохиолдлын 25% дээшээгээ их хурхан тодорхойгүй болох юм бол энэ маань одоо бас улаан түвшинлүү бид нар шилжиж хөл хорионы арга хэмжээ бол яригдах ёстой. Тийм учраас одоо дархан хотод одоо илэрч байгаа тохиолдлууд маань энэ 25% давж эхэлсэн. Тийм учраас бол бас хөл хорионы арга хэмжээ бол яригдах эрсдэлтэй яригдах юм тодорхой одоо үүсч эхэлж байна. Тэгэхээр иргэд маань одоо хамгийн гол нь энэ бол одоо зөвхөн эрүүл мэндийн байгууллагаас хамаарахгүй, иргэдээс хамаарах учраас иргэд маань одоо хөдөлгөөнө хамгийн гол нь хязгаарлаач. Шаардлагагүй тохиолдолд гэрээсээ бити гараач, бити бөөгнөрөө чи. Бити энэ тэнд одоо бас тийм ээ шаардлагагүй тохиолдлуудад одоо бас бөөгнөх арга хэмжээ юм зохион байгуулах ийм үйл ажиллагаагаа одоо болооч. Ялангуяа амралтын өдрүүдэд бол бас их бөөгнөрдөг. Хүн амын бөөгнөрл бол одоо бас ийш тийшээ ялангуяа агаар салхинд гарах нэрэдлэр олонлоо бөөгнөх ийм асуудал байгаа учраас энэ дээр бол онцгой анхаарач гэдэг эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна. За, өнөөдөр бол эрүүл нийцийн эмнэлгийн эмчлэн тусгаарлах байранд нийтдээ 71 хүн одоо тусгаарлагдаад эмчлэгдэж байна. За, эмчлэгдэж байгаа хүний хувьд бол хүнд хүн бол 2 байгаа, хүн дотор хүн 2. За, тэгэхээр зэрэг өдрөөс өдөрт бол бас зүгээр улсын хэмжээнд мэдээлэл 5 хүн бас харж байгаа. Хүнд хүний тоо нэмэгдэж байна, хүн дотор хүний тоо нэмэгдэж байна. Тийм учраас бүгдээрээ бол одоо дарханчууд маань, иргэд маань бүгдээрээ бас энэ дэр ухамсартай байхыг эрүүл мэндийн байгууллагаас анхааруулж байна. За, цаашдаа бол мэдээж хүн амын дунд одоо өвчлөл тархаад нэмэгдээд ирэх юм бол орны тав хүрэлцэхгүй болж байна. Тийм учраас бид бэлтгэл ажиллагаа хангаж байна. Аймгийн онцгой комисс. А, гэхдээ иргэдээс бол их шалтгаалж шүү гэдгийг бас дахин дахин бас зөвлөж хэлэхээр байна. За, ажиглан тусгаарлах байранд бол өнөөдөр одоо 54 иргэн тусгаарлагдж байна. За, энэ гарсан 40 тохиолдолтой холбоотойгоор өнөөдөр бол мэдээж тусгаарлалтын хүний тоо бол нэмэгдэнэ. За, ажиглан тусгаарлах байранд бол эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтнууд бас ажиллаж байгаа. За, өрхийн эрүүл мэндийн төвүүд бол энэ гэрийн тусгаарлалтанд байгаа иргэдтэй бол хянаж байгаа. За, иргэдтэй анхааруулж хэлэхэд энэ бас ханиадтай зарим хүмүүс андуураад өө энэ ханиад юм чин богинохон хугацаанд идэгцэн минийх бол ерөөсөө ковид биш гэдэг байдлаар бас анзаарх байхыг үгүйсэхгүй. Тийм учраас өөрт нь ямар нэгэн байдлаар ханиалгах, халуурах, цээжээр өвдөх, амьсгал давчдах, юмний өнөр амт мэдрэхгүй болох ийм шинж тэмдгүүд илэрх юм бол эрүүл мэндийн байгууллага руу яаралтай бол очихгүй, биэр очихгүй. Хамгийн гол нь эрүүл мэндийн байгууллагын утсанд харьяа өрхийн эрүүл мэндийн төв рүүгээ. За, эрүүл мэндийн газрын 7037,000 утас байж болж байна. 7037,103 утас руугаа бол бас мэдээлээд. А, тэгээд тэнчэнэс бас тусгай хувцастай тиймээ хамгаалттай ийм хүмүүс бол ирж дуудлаганд үйлчлэх хэрэгтэй. Тэгэхгүй бол бас хавтал үүсгээд иргэд маань өөртөө бас мэдхгүйгээр ингээд хавтал үүсгээд ингээд тохиолдлууд бол нэмэгд хэрсэл байгаа учраас энэ дээр бол та бүгд маань яаран эмнэлэг рүү очихгүйгээр дуудлага дуудаад гэртээ үзүүлэхийг бол зөвлөж байна.